Тэгээд тавтай морил. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр би хүсэж хүсэж авсан Crybaby задлах гэж байна. Өмнө нь би Labubu задалж байсан. За, тэгээ яа, аягүй гоё байна. За, тэгэхээр миний авмаар байгаа төрөл, авмааргүй байгаа төрлийгээс хийлээ задлаа. За, миний авмаар байгаа энэ хоёр битгий гарч ирээсэй гэж хүсэж байна. Тэгээд энийг авмаар байгаа, энийг авмаар байгаа. Тэгээд энийг авмаар, энэ надад өмнө байсан гэхдээ алга болчихсон. Тэгээд энэ хоёр гараад бүр аймар гоё. За, тэгээ хамтдаа юм нэрлүү задлацгаая. Oh my god. Oh my god. Яг гоё natural гिचих юм яах вэ? Оо, энэ чинь гоё задалдаггүй юм биш. Оо. Надад чичлээ. За, энэ карт байгаа болов за мэдэхгүй мэдэхгүй. Oh my gosh. За, карт байсан мэдэхгүй байна. Ингээ байна байна. Oh my. Мэдрэгээр л юу ч мэдэхгүй. Одоо бүр дотроо карт байгаа юм байна. Oh my god. Oh my god. Би харахгүй та нар хараарай заа юу. Юу вэ? Би ийм гарч ирэхийг хүсээгүй штэ. Солиулж болох болов? Солиулж ч хаашаа юм дээ. Тэгэхээр тийм бас ийм цэнхэр байдгүй санагдах юм. Аа. Санагдах юм. Карт нь энд бол юу ч яахгүй юм байна. Юу ч яахгүй. Энд бас ингээд энэ карт дотроо байд юм байна. Ийм карт. Оо. Ингээд нэг Cry Baby задлаад харуулсан байсан байхгүй юу? Тэр миний хүсэж байсан Алисагаа, тэгээд энэ бас ил байсан. Сонгож авдаггүй ээжээ. Миний нэг авмааргүй байсан. Нэг нь надад өмнө нь байж байсан болохоор би авмааргүй бай. Энэгээр ингээд хүнээс сонгуугаа сольж алдах болов. Би л энийг нэг юм вау гэж хүсмээргүй байсан шүү дээ. Тэгээд тэглээч. Энэ.